За сайн бацхан өнөөдөр 724 туслын хүүхдийн тоглох эрх нэвтрүүлэг Баян Улгийн аймагаас та бүхэнд хүргэж байна. Тоглох дурггүй хөхт байна уу? Тоглох дурггүй юм уу? Яг гэрээсээ гарах хэрэгтэй дурггүй. Яагаад? Яг гадуур гарч тоглодгоо гэвэл гадаа ямарч тоглоомын талбай байдаг уу? Бүгд нөгөө сүйдсэн. Манай Берни гаднах тоглоомууд болохоор жоохон хүүхдийн зориултэй 7-8 насны хүүхдүүдийн зориултэй гэдэг болохоор ер нь нэг тоглолтгүй. Тэгээд манай дүүнэр болохоор гэртээ баримтын шавраараа ид зүйл хийгээд тэрийгээрээ тоглолдог. Тэгээд манай дайрны гаднах тоглоом ингээд эвдэрсэн. Там том хүүхдүүд дээр нь очиж үсэрч тэгвцээ тэгдсэн байдаг. Тэгээд ер нь тоглох боломж нэг гардаггүй. Гэртээ уцаа мэжил сууждаг. Тэгэхээр ерөнхийдөө бол хүүхдүүд сургуульд орж ирээд тоглох эрх гэдэг зүйл бол ерөнхийдөө бол зурчигдж эхлэх ийм нөхцөл байдал үүсдэг нь бол ажиглалтаар бол ерөнхийдөө харагдаж байгаа. А жишээлбэл яад гэхээр цэцэрлэгт бол одоо өдөр 8 цаг цэцэрлэгт байгаа хүүхдүүд маань бас тоглох цаг нь илүүтэй байж хаад 6 настай болоод 1-р ангид ингээд ороод ирэнгүүтээ шууд гэр бүлийн орчин нь яаж ханддаг гэхээр за чи хичээлээ хийх ёстой, хичээлдээ явах ёстой гэдэг байдлаар эцэг их нь хандаад идэг гэртээ ирэхээр бас ерөнхийдөө хичээлээ давтах ёстой, хийх ёстой гэд. За тэгээд сургууль анги дээр нь ч гэсэн тий аль болох ийм зүйлийг багш нар нь одоо заагаад өгчих гээд хүүхдүүдийг мань илүү бас тоглуулахгүй тий аль болох сурах гээд ингээд суралцуулах гээд идэг. За тэгээд энэ үхнээс бас ингээ бага ангитай бас ч гэж хичээлийнхээ гадуур хүүхдүүд маань ерөнхийдөө тоглох байдал нь бас ерөнхийдөө тоглох эрх нь бас хангахтад явж исэн хэрнээ дунд ангид илүү орж ирээд 6-7-р ангид орж ирээд хүүхдүүд маань бүр одоо их шахагдаж эхэлдэг. Би гэртээ ролик скутер унж тоглодог. Ролик скутерийг гадаа гулгадаг уу, тоглодог уу? Яагаад? Зам байхгүй. Баргал. Энэ өлгий хотод маш их сагс тоглох талбанууд баригдсан байгаа хөөе. Гэхдээ олонх нь сүйтгэсэн болохоор гадаа тоглох тийм олон боломж гардаггүй. Одоо ер нь сүүлийн үед бол хүүхдүүднийх гадаа тоглохоо болцсон. Одоо шин байрны хүүхдүүд бол гадаа тоглоомын талбай байдгүй учраас хэвчлэн гэртээ тоглодог. Тэгээ уцаар тоглодог, ер нь тоглоом гэдэг зүйл ер нь сүүлийн үед юм байхгүй болсон. Ихэвчлэн одоо хүүхдүүд бол телевиз үзэн, тэгээ уцаар тоглоно. Яг хүмүүсийн ойлголт дээр нэг юм ойлголт төвчдээ штэ. Ингээд нас ахаад ирэх тусам том босох өгөөд юу гэж тоглож ийтий. Тоглохгүй штэ. Гэхдээ яг тийм биш байхгүй. Тэгээ манай дунаар болохоор ингээд гэрээсээ гардаггүй нэрсээ. Ингээд хоорондоо холбоо тавч юм уу байлгүй. Тиймэрхүү л тоглоомтой болдог. Тийм учраас ихэнх хугацаагаа гэртээ байдаг. Номоо уншдаг, бас англи хэлээ сайжруулдаг, ээжтэйгээ ярилцдаг. Тийм л зүйл хийдэг. Их тоглоод байдаг уу? Би чөлөө цагаараа бүжиглэж бас ном уншиж, гэрээ зэвлэлдэг. Манай юм болохоор анс төр толгой төрөл тоглодог. Ерөнхийдөө бол өөр цагсан бүгөөсөр тоглох орчин байдаг. Хөдөлмөрийн талбайш төр бол тоглоомын талбай болохоор тэр төлбөртөө нэг жижигэн талбай байдаг. Үйл болох тэр. Манай аймгийн ер нь дунд ангиуд бол үдээс хойш хичээлдэг. А ингээд 6-дугаараа ингээд орж ирэн гутаа хүүхдүүд яадгүй хэр өглөө нь босоод хичээлдээ явах бэлтгэлээ хийсээр байгаа л ингээд гэр зураа, ойр зураа байж байгаад ингээд хичээл дээр ирдэг. За нэг цагаас ингээд хичээлдээ ирлээ гэхэд 5-6 цаг хүртэл сургууль дээр цагийг өнгөрөөгөөд хичээл сургалтын үйл ажиллагаанд оролцоод гэрлүүгээ буцаж очиод ерөнхийдөө бол гэрээ үйл ажиллагаанд дахиад оролцож эхэлдэг. Дүүгээ харах ч юм уу, ээж авдаа туслах ч юм уу, дахиад гэрээнтэй халуураа хийх гэдэг ч юм уу.
ингээд хөөхөд унтдаг. Өдрийн одоо 7 хоногийн 5 өдөр нь бол энэ байдлаар нэг байдлаар одоо хөвшил байдлаар өнгөрөөд буцаагаад хагас бүтэн сайн өдөр болохт нь яадгүй гэхээр аль болох гэр хоролд байдаг хүүхдүүд бол гэрийнхээ гадаа нэг жоохон гол гарч тоглолт гээм байх. А тэгээд орон сууцнд байдаг хүүхдүүд бол бүр ингээд зориулж одоо зорж одоо ингээд гадаа тоглоомын талбай байдаг бол гарч тоглолтог үгүй бол баг ихэнх нь гэртээ ингээд өнгөрөөдөг мөхөмсөлнгээр явсаар хагаад нөгөө хүүхдүүд маань тоглох газар байхгүй учраас сургуульд хичээл дээр ирсэн үедээ одоо хичээлийн завсралгаанаа хичээл дээр аль болох тоглохыг хичээдэг. А энэ нь томчуудад багш нарт яаж харагддаг вэ гэхээр яасан сахилахгүй хичээл өмүүлээд байгаа хүүхдээ яасан дэггүй хүүхдүүд үү гэх мэтлэнгээр хүмүүжлгүй хөөхөд гэх мэтлэнгээр бол одоо дүгнэгдэхэд бол хүртдэг юм байна. Угаас хөөхөд л юм чинь тоглох л өстой. Хөөхдөд би хүртэл тоглох дуртай. Тий. Тийм учраас бол хэн болгоо. Тэр дундаа хөөхдүүд та бүхэн тоглох ийм эрхтэй дээрээс нь тоглох тоглоомын талбайгаа барих чиг талаар энэ төрлийн байгууллага удирдлагуудаас бас шаардлага эрхтэй л дээ. За тэгэхээр хэдүүл одоо ингээд хүүхэд гадаа тоглосноороо хүүхдийн эрх яаж хангагддаг юм бэ гэдгийг хэдүүл ярилцээд хүү. Бид нар жоохон байхдаа их хүслэн гадаа тоглодог байсан. Гадаа тоглосноор болохоор нарны энерги болон хүүхдүүд маш их дархлаа авдаг. Харин сүлийн үед уцсаар маш их оролдож удаа жишээ ангид бол хүүхдүүд уцсаар тоглосноор хичээлдээ анхаарахаа болно, ой тогтоолт маш муудна. Тэгээд хичээлдээ анхаарахаас илүү уц руугаа маш их анхаарал хандуулдаг. Маш их тоглоом төр PUBG гээд ер нь янз бүрийн тоглоом их тоглол, яаж л тоглоомоо тоглох вэ, хичээл яах вэ гээд маш их хүүхдүүдийн анхаарал сарнаад. Тэгээд тийм учраас эцэг эхчүүд ер нь хүүхдүүдтэй ухаалаг уцах хичээлд нөхч явуулахгүй байхыг л болон хичээдэг. Гэтэ одоо онлайнаар хичээл маш их ордог учраас хүүхдүүд бүр ухаалаг уцахтай болсон байгаа. Тэг хичээл даалгавар ер нь хийх маш их багассан. Ер нь их хвчлэн ухаалаг утсанд маш их анхаарал хандуулдаг гэсэн. Завсарлаганы цаг болонгууд л коридороор дөрнөл утас барьсан хүмүүс явждаг. Хүүхдүүд гадаа тоглохоор нийгэмшээд эхэлдэг. Найзууд олж хамтдаа цагийг үр дүнтэй өнгөрөөх гэж хичээдэг. Их хөвгтэй эцэгчүүд ингээд гадаа гарахдаггүй хүүхдүүдийг. За хүүхэд нь тэгээд яг ямар үр дагавар гардаггүй гэхээр нь зөгжиг болоод эхэлдэг. Ямар нэгэн аливаа олон нийтийн газарт очиход өөрийнхөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж чаддаггүй. Тим нэг зөгжиг хүүхэд болж ингээд хүмүүждэг байгаа. Тим учраас ингээд ил талангуу хүүхдийг ингээд хүмүүжүүлвэл хүүхэд ингээд хаана очисон ч гэсэн гадаад явчихсан ч гэсэн бүх хүүхдүүдтэй сайн найзууд болж чаддаг бас өөрийгөө чөлөөтэй илэрхийлж ингээд амар идэвхтэй тийм хүүхэд болж төлөвшдөг юм а гэж миний одоо үзэл сонирхол үзэл бодлоос болохоор тийм үзэл бодолтой байгаа. Хүүхдүүд ингээд гадаа тоглосноор ингээд илүү их нийгэмшиж хүрээгээ тэлэх бүрэн боломжтой. Хамгийн гол нь хүүхдүүд тоглосноороо зөв хүмүүжиж сайн хүм болдог гэж бодож байна. Зөв нийгэмшиж одоо орчноо тань мэдэж хүмүүс олон найзуудтай болж хүмүүстэй яаж харьцах талаар илүү сайн мэдэж сургууд орчин гэхээсээ илүү тоглоомын талбайд чөлөөт цагаараа явж тоглох, тоглонгоо өөрийгөө хөгжүүлээд дээрэс нь нийгэмшиж олон найзтай болно. Ер нь ажиглаад тахад манай аймагт гадуурхалтай амир их байдаг. Хүүхдүүдийн дунд өөчий казак, чи монгол, чи ин, чи тим гэдэг адилхан хүүхдүүд нэг нэг ингээд гадуурхаад тахаар тэр гадуурхагч байгаа хүүхдэд таатай байхгүй нь мэдээж. Тэг би нэг гадуурхахгүй байхыг хүсие. Ер нь ингээд хороо мороогоро байраараа орцороо бүүндө тоглох ч гоё штий. Тухайн хүүхдэд зориулагдсан тоглоомын талбайт бол хүүхдүүд бол тоглоомын талбайдаа тоглоно. Одоос нь тоглоомын талбай нь тухайн хүүхдийн аюулгүй байдал стандартыг нийцсэн байх ёстой. А гэтээ манай сургуулийн орчин нь ерөнхий сургуулийн орчингууд тоглоомын талбай байхгүй учраас хүүхдүүд янз бүрийн зөвлөлийн өндөр зөвлөл юм авирах маш их хөдөлгөөнтэй учраас унаж бэртэх тэмэрхүү тохиолдлууд маш их гарч байгаа. Манай ахын дүүн хүүхдэд нэгдэх байхгүй юу? Тэгээд хоёр жохон хүүхэдтэй. Тэгээд манай хөш айлах бас нэг хүүхэдтэй. Тэгээд юу
Тэр гур байнгын тоглоо явж идэг ямар тоглоомын талбай малбай байхгүй ойр хавьд нь. Тэгээд юмнаас өсрээд биштээд гэжтэй уйлж орж ирээд тэд тэднэрийг бас байнга ахан дагаа явчихдаг. Ахан дагаа заримдаа ахан уцаар тоглоод үлдээ тэр гуруулахнаа гараад тэг юмцц орж ирдэг. Манай хүүхдүүдээс асууж яхад бол ерөнхийдөө бол яг өнөөгийн цаг үед бол гэрээхээ гадаа тоглолцох тоглоомын талбай байхгүй гэс эсвэл эцэг их илүү бас чи бишдэж гэмтчин аюул асалд өртчихвээ ингичихвээ гэж одоо хит их хүүхдүүдээ бөөцөлснөөс гэр орноосаа бас гаргадаггүй ингээ байх зүйлүүд бол ерөнхийдөө бол түгээмэл ажиглагдах болсон. Энэ нь буцаагаад хамгийн нэг чөлөөтэй өөрийнхөөрөө тоглож чадах орчин нь юу болсон бэ гэхээр сургууль дээр одоо дунд ангид ороод ирэнгүүт завсарлагааны 5 минутад ингээд багш ангиас гараад дараагийн багш ирэх хугацаа эсвэл одоо хичээл дээр анги дээр одоо ял хүүхдүүдтэйгээ яг үе тэнгийнхэнтэйгээ хамт байж байхдаа нэг нэгэнтэйгээ харилцаж тоглох за ийм одоо илүү их тэр хэрэгцээ тоглох ирэх одоо хэрэгцээ нь бол хангахдах орчин нь бол сургууль болчиход байгааг бас нэг хаа хаана анхаарч хүүхдүүдийг ялангуяа бага ангийн хүүхдүүдийг 6-7 настай хүүхдүүдийг тоглоомын аргыг хичээлдээ илүү төлхөө баримтлах тэр дундаа банц бага анги биш бүр дунд ангидч гэсэн 6-7 дугаар ангиж хүүхдүүд маань ч гэсэн ерөнхийдөө бас хичээл дээр аргууд янз бүрийн арга ашиглахтаа бас тоглоулах тоглоомын арга ашиглах нь бас илүү үр дүнтэй байдаг нь бол бас хичээл сургалтын үйл явцад ингэж ажиглагдчихж байгаа. Аав ээж ах эцнэр хүүхдүүдэд буруу ойлголт өгдөг ингээд хүмүүс чамааг ингээд хулгайлаад аваа явчинч гэдэг юм уу нэ тиймэрхүү буруу ойлголтыг өгдөг тэрийгээ жоохон фильмөр юм аа буруу ойлголт өгөөд хаар хүүхд ингээд тоглохоос айдаг болдог дуртай зүйлээ хийхээс хүртэл айдаг болдог учраас хүүхдүүдэд буруу ойлголт өгж юмыг сөрөг татаас нь харуулахгүй байхыг хүсэж байна. Хүүхдүүд ингээд гадаа очиад тоглоё гэхээр тоглоултгүй ингээд гадаа амир ингээд хүүхдүүд байна эсвэл гадаа аюултай хүмүүс ирээ чамайг ингээд хулгайлаад аваа явчихдаг гэх мэтлээ. Яг үнэндээ болохоор тэндэр хамгаалагддаг эрхийг нь одоо сахиж ингээд хангаж өгөх юм бол хүүхэд ингээд чөлөөд тоглох боломжтой. Дээрээс нь хүүхэд тоглосноор илүү их зүйл сурч эзэмшиж авдаг. Жишээлбэл нийгэмшилт, бусдтай яаж харилцах, ингээд яаж найзлах, тэднэрийн үзэл бодлыг сонсох, нэг баг болж тоглох гэх мэтлээ ингээд олон янзын зүйл суралцдаг учраас ингээд заавшгүй гадаа тоглоом байх ёстой. Гэхдээ тухайн тоглоом нь ингээд бусд зүйлээрээ хангагдсан тийм гоё тоглоом байх ёстой гэж бодож байгаа. Гол нь хүүхдүүд олон нийтийн газар бие зүг авч явж сурдаг. Харин тэрүүгээрээ найзууд болж нэг нэгийг хүндлэх соёлыг бий болгодог. Ямар нэгэн хүүхэд спортоор хичээлсэн ч урлагаар хичээлсэн ч ямар ч салбарт өөрийнхөө хүснээр өөрийгөө хөгжүүлэх эрхтэй байдаг. Дунд багчууд ихэнх цагаа тоглоулж, тоглоомын талбай дөнгөрөөдөө болохоор зөв хүүхдийн бид аюулгүй хүүхдийн талбайтай болох нь баян хүүхдийн нэг мөрөлд гэж бодож байна. Бас тэр тим тоглоомын талбайг бий болгосон тохиолдолд тэр талбайгаа зөв ашиглаж хүүхдүүд маань түүнийг сүйтгэхгүй, эвдэхгүй тэгж тоглохыг бас хүсэж байна. Тэгэхээр бид нар ерөнхийдөө бол энэ хаа хаанаа энэ хүүхдийн тоглох эрхийн асуудлыг багш нар ч эцэг эхчүүд ч ер нь анхаарах яаж одоо хүүхдүүдэд тоглоулах хэрэгтэй тоглолцноор хүүхдүүд маань юуг сурж болох вэ? Бусад одоо нийгэмтэй харьцаж сурж гин. За өөрөө бол одоо тоглоомноос бол одоо хожих хожигдох одоо тэр одоо бүх одоо бас нэг зан чанаруудыг өөртөө суулгаж чадах буцаагаа тэн танин мэдхүүгээ илүү сайн хөгжүүлэх гэх мэтлэнгээр их олон талын ач тустай байна. Тэгээд тоглох эрх нь одоо хангагдсан хүүхдүүд хичээл дээр эрэхтэй ч гэсэн яг энэ хичээлийн цаг дээр би хичээлээ хийх хэвээр. За суралцах хэвээр. Тэгээд хичээлээ тараад ч юм уу амралтын өдрүүдээ ч юм уу сургуульд ирэхээс өмнө ч юм уу тоглолдог гэдгээ бол ерөнхийдөө бас зохицуулаад сурчдаг юм шиг бол харагдсан.
Монгол улсад хүүхдийн эрх маш их төрчигдсөөр ирсэн. За төрсгийн зүгээс бол энэ хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хүүхд хамгааллын чиглэлээр нэлээх ач холбогдол өгч ажиллаж байгаа. Түүний нэг нь хүүхд хамгааллын тухай хууль. За хүүхд хамгааллын тухай хууль батлагдсанаас хойш хүүхдийн эрхийг хамгаалах хууль зүйн хороо гэж байгуулга ажиллаж байсан боловч энэ нь бас төдийлө үр дүнтэй ажиллаж чадахгүй. Хүүхдийн эрхийг хамгаалж чадахгүй. Хүүхдийг гэмт хаалгад өртгөөс нь хамгаалж чадахгүй. Ийм тохиолдлууд улс орны хэмжээнд гарч байсан байгаа. Дээрээс нь хүүхд хамгааллын тухай хуулийн хэрэгжилд төдийлөн тааруу байсан учраас нодлон одоо нийгэм ангуул хөтлөрийн яам, хуульчийн яам, хүүхэд гэр бүл, хүүхд залуучуудын газраас хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны дүрмийг шинээр баталсан байгаа. Тэгэхээр хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны дүрм шинээр батлагдсанаараа хүүхд хамгааллын асуудал дээр бүр засаг даргын төвшөнд тусгаалан анхаарч байдаг. Иргэдийн урлын төвшөнд тусгаалан анхаарч байдаг. Дээрээс нь тухайн аймаг орон нутагт ажиллаж байдаг төрийн бүх байгууллагын удирд халбан тушаалтнууд хүүхэд хамгааллын чиглэлээр энэ хүүхэд хамгааллын хууль зүйн хороонд орж ажиллаж аймгийн хэмжээнд хүүхдийн эрхийг хэрхэн яаж хамгаалах уу, хүүхдийн зөрчигдсөн эрхийг хэрхэн яаж сэргээх уу, хүүхдийн эрх зөрчигдөхөөс хэрхэн яаж хамгаалах талаар одоо байнгын ажиллагаатай болдог юм хороо аймаг болгонд байгуулагдаад сая нэг сард байгуулагдсан. За одоо улсын хэмжээнд энэ хороог үр дүндээ хэрхэн яаж ажилуулах уу гэдэг талаар аялал олон улсын байгууллагатай хамтран энэ хүүхд хамгааллын хууль зүйн хороо, за дээрээс нь төрийн байгууллагын албан тушаалтнууд хүүхдийн эрхийг, хүүхд хамгааллын асуудлыг хэрхэн яаж шийдэх талаар ийм улсын хэмжээний арга хэмжээ зохион байгуулах ажил үндсэндээ 2-7 оны дараас эхлэхээр болж байна. Хүүхэд бүр 50 орчимд амьдрах хэрэгтэй. Хүүхэд бүр 9 минут боожих хэрэгтэй. Хүүхэд төр хүнд ажил хөдөлмөр ирэх албагүй. Хүүхэд бүр хүчрхийллээс ангид байх хэрэгтэй. Хүүхэд бүр ялгаатай байдлаасаа болж гадуурхагдах ёсгүй. Хүүхэд бүр авьяас чадвараа хөгжүүлэх хэрэгтэй. Хүүхэд бүр аюулгүй байх хэрэгтэй. Хүүхэд бүр харилцан аюулгүй халамжлуулах хэрэгтэй. Тиймээс эцэг эх, асран хамгаалагчид маань хүүхдээ хайрлаж, хамгаалж, халамжилж, зөв хүм болж төлөвшөж, өсгөн хүмүүжүүлэхийг уриалъя. Нэг хүүхдийн тоглоомын талбайтай газрыг бодъё. За хүүхдийн тоглоомын талбай гэхээр яг ямар ямар зүйл тэр тоглоомын талбай дээр байх ёстой вэ? За одоо ингээд нэг тоглоомын талбай барья л да. Тэгэхээр тэр тоглоомын талбай дээр юу байдаг вэ? За миний бодлоор болохоор элс загвар байх ёстой гэж боддог. Ингээд хүүхдийн эрүүл мэндэд ямар ч ингээд хоор нөлөөгүй гэх юм уу. Гэхдээ тухайн элс маань ингээд шаардлага хангасан байх ёстой. Ямар нэгэн хашлахаар ч юм уу. Өчрөн ингээд бид нар өдөр ингээд дүүнаар ингээд очиад тоглоод явчихаа нөрөө тэнд дээр одоо нохой муур ирээд жишээсэн чинь бид нар мэдэхгүй штеп. Маргааш бид нарыг ингээд дүүнараа ингээд эрүүл мэндэд муугаар нөлөөлж магадгүй тиймээс ингээд шаардлага хангасан нийлс байвал гэж би үгэн эргэдэд тэгж боддог. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэхээр хүүхдийн тоглох эрхээр дамжуулаад хүүхэд эрүүл аюулгүй орчинд байх эрх хангагддаг бахан тийм үү тоглоомын талбайтай болсноор. За өөр тоглоомын талбай дээр юу байж болох вэ? Тоглоомын талбайн хувьд гэвэл өвөл зундаа хүүхдүүд чөлөөтэй тоглож болох хэрэгтэй. Талбай бүрдүүлэх, өөчгч, өөчн өвөлдөө болохоор кенкийн талбай уул руу чаргааруулах гэх мэт тийм талбай үүсэх. Зундаа болох тэр болбол хөлбөмбөг гэх мэтлэн тийм спортуудыг илүү өдөлгөө хөгжүүлж. Хүүхдийн талбай нь аюулгүй байхын тулд замаас хэдэн зуун метр ч юм уу тийм зайтай алсагдсан байдлаар хийгдсэн байвал аюулгүй гэж бодож байна. Орон сууц гэр хорооллын дунд байгуулагдах хүүхдийн талбай тоглох талбай бол стандарт хангасан, шаардлага хангасан аюулгүй байдал суурилж хийгдсэн байх ёстой. Энэгээр хүүхдүүд эрүүл байх эрхийг хэдэлдэг. Сакс, волейболын юутай бас ролик дугууны замтай байвал амар өндөр голсоор байвал. За амар өндөр голсоор заавал шатны лифт шиг тавч таргууд дэше яваад
унахгүй. Тэгээд юм битүү голсоор 2-3 давхар. 2-3 давхар голсоор. За өөр. Өөр нөгөө нэг юу механик гүйлтийн зам байдаг шүү дээ юм дугуйтай. Хөх за. Гүүгээд бас хөлнө. Юу яаж бат. Аа ингээ гүүгээ явж яадаг. Ямар ч гүүгээд явж яадаг юм хүүхэд ингээ гүүгээл ингээл тойроод гүйж яадаг юм хэрэгтэй хон шүү дээ тий. Төчлөг юм аа за дандаа механик гүйлтийн зов за миний бодлоор бол одоо хүүхдийн талбай дээр ямар хэрэгтэй байнг гэвэл нөгөө одоо жижигхэн хүүхдэд зориулсан дээр одоо савлуур гусар мэтийн зүйлээ хийж болно аа тэгээд том хүүхдэд ирээд сүтгэхээс сэргийлээ том хүүхдүүд тоглолт энэ дээр болох тийм нэг жижигхэн хүүхдүүдийн тоглоом дээр очиад мангар том биеэр гიშг старт гэдэг чи тэр хүүхдүүдийн танаар байж би ч огдог л чи гэж орж байгаа тоглоомын сүтгэж гараад ирдэг тийм том хүмүүс бол байдаг тэр бол надад жоохон тиймэрхүү санагддаг би өөр нь бол ингэж бодож байна а яг тэр үед нь бол багчуудын одоо хүүхдүүдийн эрх зөрчигдөж байгаа тэд нар өөрсдөө ирж тоглоом дээр тоглохыг хүсэж байгаа. Тэгсэн чи хажнаас нэг том хүүхэд ирсэн. Үгүй би тоглоё. Чи байж ээ гэж хэлж байгаа. А тоглочоод тэгээд тоглоомын сүйтгчэд буцааж өгдөг. Тэр нь жоохон тийм хүн. Тэрийг сэргийлээд спортын төрлийн тийм нөгөө турник митийн одоо юу гэх юм. Сүнэлт гиц баталтын нэг тийм төгрөөр хэлэх ангийн хүүхдүүд том хүүхдүүд зориулсан бас тоглоомын талбай байх хэрэгтэй тийм. Хүүхдүүд тоглож байх үедээ гараа гимтэж авдаггүй байдаг ч юм уу. Тэмүүд төрөн тусламж үзүүлээд жоохон шүгэ шиг юм хийгээд дотроо бинт ч юм уу ёо ч юм уу тийм зүйлүүд хийгээд байж байлга бол зүгээр гэж бодож байна. Тийм ээ. Гинтэжээс гараа нараа гинтэж авсан хүүхдүүд түүнээс хэрэгтэй зүйлс аваад түүний хэрэглэхэд ер нь төл болох бай гэж бодож байна. За ингээд тоглоомын талбай барьлаа штэ. Тэгээд эцэг эхчүүд хүүхдүүд өөртөө завгүй ажиллаа болохоор хүүхдүүдийг ганцаар ингээд гаргаж тохиолдлол их тэр тохиолдолд хүүхдүүдтэй нэг GPS хувц муцан зэн зүгээд чмо тэгээ нөгөө нэг ал 4-5 талд ингээ камертай тэгээд камер нь ингээ манаач юм уу камер манаач хянждаг манай камерыг нь манаач хянждаг байвал зүгээр юм болов гэж бодчихна. За тэгэхээр одоо хүмүүст ямар ч хэлсэн тоглоомын талбай гэдэг бол бүр жоохон хүмүүстээс ахвалоод бүр том хүүхдүүд хүртэл тоглолдог тийм боломжтой байх хэрэгтэй. Тоглоомын талбай гэдэг ганц гулсуур савлуур тавьчиж болохгүй байх нь тийм үү? За тэгээд дээрэс нь тоглоомын талбай дээр чинь нөгөө жоохон хүүхдүүд ихээр ээжүүд болдог гарч ирнэ шүү дээ тийм. Тэгэхээр бас нэг ээжүүдийн суудаг санал хэрэгтэй байна тийм. Манай эмэгт болохоор 2-5 насны хүүхдүүдэд ээжүүдтэйгээ хамт тоглолдог. Харин тэр үед аав ээжийн хамт хүүхдээ харж байх хажууд нь сахиж байх орчин бүрддэг үү. Харин тэр хүүхдийг харж хамтдаа байхын тулд сүйдөрвчтэй санал байвал их тохиромжтой гэж боддог. За миний харснаар болохоор ингээ Баялаг аймагт тийм их ингээ тоглоомын газар байдгүй байсан ч гэсэн ингээ шаардлага хангаагүй нураа хайсан тиймэрхүү байдаг. Харин би нөгөө Казахстан улсад явж исэн. За тэр үед болохоор ингээд байр болохны гадаа ингээд сарвчтай тоглоомд байдаг. Сарвчин дээр болохоор орой нөгөө тухайн орон цусан дээр амьдарч байгаа хүүхдүүд орой ингээд суглаад гоё ингээд гитараар дуудлуулах ч юм уу ингээд бүгдээрээ гоё ингээд оройг өнгөрүүлдэг байхгүй юу? Манайд болохоор тийм ямар ч боломжгүй аа. Хүүхдүүд нь тоглож байх үедээ ээжүүд бас нэг тгийгээр л заа сууж байх санал хэрэгтэй. Тоглоомын талбайд бас халуун хід марлаг үед хүүхдүүд бас тэр гадаад тоглох бинт мөө гэж болно. Тийм учраас сарвч маш их хэрэгтэй гэж бодож байна юм. За, дээрэс нь одоо ингэж дээ штэ. Ээжүүд суухаасаа гадна өвөө эмээнаар та нарыг ер нь л хардаг хүмүүс штэ. Тэгэхээр өвөө эмээнаар бол зүгээр санал дээр суухгүй штэ. Бас нэг сүйдөрвчөнд суун
хажуудаа ганцаараа суухгүй олоолаа ингээд сууж ярддаг. Би ингээд байгуулгын аймгийн хүмүүстэй уулзахаар өвөө юм нэр юусаа гадаа суухгүй байна л да. Бүгд л тэгээд би ерөөс хараагүй. Тэгээд асуусан чинь тэр настай хүмүүс ингээд сайхан суугаад яд байх тийм нэг тийм зүйл. А өвөө юм нэр суухаараа яадгүй гэхээр нөх хүүхдүүдээ хараад идэх байхгүй юу? Хүүхдүүдээ харахаас гадна та нарыг бүгдийг нь харж идэх байхгүй юу? Нэг хүүхэд тэнд болохгүй хоорондоо муудсаа тэгэхээр хойд хоёроо зодтолдоод байгаа бол гэж хэлчихээр болчтдаг. Нэг нь одоо ингээл энэ одоо өндөр юм л лефтгүй тоглоомын талбаатай ингээд авирчих юм бол хөөе унлаа чи бол гэдэг ингээд нөгөө настай хүмүүс ингээд хэлээд идэх байхгүй юу? Тэгэхээр бас тоглоомын талбай гэдэг маань энэ настай хүмүүс суугаад хоорондоо ярих, хоорондоо ярих хайж байгаа хүүхдүүдийг ингээд хараад заагаад зөвлөөд яриад идэх байхгүй юу? Тэгэхээр бас тийм настай хүмүүсийн настай хүмүүс чинь ч гэсэн бас хүн шүү дээ, тий? Ингээд чөлөөтэй байхыг хүснэ, хүүхдүүдтэй ярилцахыг хүснэ, өөрийнхөө юм аа хүүхдэд заахыг хүснэ. А тэр тохиол годомжоор явж байгаа хүүхдэд чи наашир би чамд юм заая гэвэл та нар чи энэ юм уу яатсан сумтай юм аашаа ингэ шүү дээ, тий? Харин тоглоомын талбай дээр байж явах юм бол одоо та яд ингээд тоглоод чишээ сакс тоглож явах чинь ингээд хоорондоо ингээд нэг өгөөч юм юм харахгүй төй та нар болохоор болчихно шүү дээ, тий? Тэр чигээр тоглоом аяа явчихгүй. Би гадаа тоглож байхад манай өвөө намайг байн хардаг. Тэгээд суудаг газар байдгүй заримдаа ингээд хана алаа зөгсөөд харж ич. Тэгээд заримдаа шатматан дээр сууж ич. Өвөө юм нэртэйгээ хамт гарч ир тоглодог хүүхдүүд нь болохоор 91 хүнтэй муудалтад гэртеж гинтээд идэггүй. Учир нь өвөө юм нэр нь хараандаа байлгадаг учраас байн ингээд ажиглаад болж бүтэхгүй юм хийж ивэл цогсоогоо унд тусал аваад гүвжмэн үүтэйгээ юм нь бол өвөө эмээрийн хараахын л хүүхдүүдэд амир ашигтай. Бас өвөө эмээр ч гэсэн хүүхдүүдийн хараад аз жаргалтай байдаг. Хүүхдүүд ч гэсэн өвөө эмээдгээ байхдаа аз жаргалтай аюулгүй орчинд байж чаддаг гэж боддог. Тийм учраас одоо өгсчүүлж зориулж тэр нөгөө эцгэгчүүд зориулж тийм нөгөө хүүхдүүдийн талбаар хүүхдүүдийн тоглоомын талбаар тийм сарвч сүйдрүүлж санал байх хэрэгтэй гэж би юм бодож байгаа. Яг ингээд ажиглаад байхад өвөө эмээр ч гэсэн гадаа эрүүл мэндийн дэмжих зорилготойгоор тасгал хөдөлгөөн хийдэг. Тэгээд тэр тасгал хөдөлгөөн хийхэд нь зориулагдсан турникаар хийсэн гүлтийн замнууд байдаг ч тийм механик биш турникаар хийсэн тийм гүлтийн зам тэгээд тасгал хийх зориултай талбай байвал бас зүгээр гэж боддог. За томчуудтай хандаж хэлгээд байр болгоны гадаа тоглоомын талбай суулгуулж тэгээд гэр хорооллын дунд бас тоглоомын талбай суулгуулж өгөхийг хүсэж байна. За ингээд Баяулгийн аймгийн хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Хүүхдийн тоглох хэрэг хүүхэд тогсноороо хэрхэн яаж төлөвшөж хөнгөлөлдүүлэх вэ? Хүүхдэд ямар ач холбогдолтойгоор зогсохгүй энэ удаагийн нэвтрүүлгээр бусад нэвтрүүлгээс огт хөндөөгүй байгаа цоошин зүйлийг Баяулгийн аймгийн хүүхдүүд гаргаж ир тавилаа. Энэ үе гэхээр хүүхдийн тоглоомын талбайгаар дамжуулан нөгөө нь ялх хүүхдтэй ээжүүд дээрээс нь ахмад настай хүмүүс хүүхдийн тоглоомын талбай дээр хүүхдүүдтэй сууж хүүхдүүдэд харж хүүхдүүдэд зөвлөж байдаг тийм төгцлийг бас бүрдүүлэх ёстой гэдэг асуудлыг онцгойлон үндсэн Баяулгийн аймгийн хүүхдүүд та бүхэндээ баярлалцсан талархсанаа илэрхийлье. Та бүхэндээ амжилт хүсье, сургалтын өндөр амжилт хүсье.